Сайн байна уу? Намайг Ники гэдэг. Айлхаад таптай байна. Амьдралч завгүй өрнөж байна шүү. Өдөр бүр бидэнд маш олон асуултууд тулж байна. Ямар хувцс өмсгөлөө? Цаг агаар ямар байх юм бол? Өнөөдөр юу хийх ёстой вэ? Хийх юм аа бүгдийг хэрхэн амжуулах вэ гэдэг. Гэхдээ бүрч гүнзгий асуултууд бас гарч ирдэг юм. Жишээлбэл би яагаад энэ хорвоод амьдарч байгаа юм бол? Би ингээд ер нь хаашаа явж байна? Ингээд боллоо гэж үнэс илүү юм гэж амьдрал байна уу гэх зэрэг. Энэ бол амьдралын тухай гүн гүнзгий асуултууд. Гэвч эдгээрийг хэрэгцүүлэн тунгаах хангалттай цаг ховор олддог. Амьдралын утга учир итгэлийн талаар бид бүгд өөр өөрийн гэсэн хараатай. Альфа бол энэ бүх гүн гүнзгий асуултын талаар судалж үзэх боломж юм. Энэ бол бусад хүмүүстэй уулзаж эдгээрийн тухай чин сэтгэлээсээ нээлттэй ярилцах сайхан цаг. Намайг Жема гэдэг. Би Тоби байна. Альфа эхэллээ. Тэмээ амьдрал тэр бүр бидний хүснээр болдоггүй. Боллоо ч гэсэн бүр хүсэн мөрөөдснөөсөө илүү зүйл төрлөө ч гэсэн ягаад ч юм сэтгэл бүрэн хандгүй шүү дээ. Нэг л зүйл дутаад байх шиг. Инедмийн жүжигчин Расл Бранд мансууруулах бодис арих миний асуудал биш ээ. Бодит байдал миний асуудал юм. Сэтгэл дотор хоосон орон зайгаа нөхөх шийдэл маань л мансууруулах бодис арих юм шүү дээ гэжээ. Амийн талхуул бий байгаа юм гэж Есүс хэлсэн байдаг. Өөрөөр хэлбэл хүн болгоны сэтгэлийн гүндэг хүсэл мөрөөдлийг биелүүлэгч нь бие мөн гэжээ. Тэрхүү сүнслэг сэтгэлийн үйлсгэлэн тайлж цатгаж чадах цорын ганц нэгэн гэдгээ Есүс илэрхийлжээ. Квен рок хамтлагийн гоцлол дуучин Фредди Меркури сая сая шүтэн бишрэгчдийн сэтгэлийг татаж асар их хөрөнгө мөнгөтэй болсон боловч нас бархаасаа өмнө хүн өгсөн ярилцлагатаа маш их ганцаардаж байгаагаа ин хэлжээ. Энэ ертөнцийг бүхэлд нь эзгэнлээж хамгийн ганцаардмал хүн хэмээрэл үлддэг юм байна. Ганцаардлын гашуун нь энэ л юм. Амжилт намайг дэлхийд даяар алдаршуулж сая сая фунтыг авчирсан ч нэг л юмыг олж авахд минь саад болсон. Хүн бүр дамин чухал тэрл нэг зүйл бат бих харийн харилц. Амьдралынхан ихэнх хугацаанд би Христэд итгэвч байгаагүй. Би шүүхийн хуйлч, дээд шүүхийн өмгөөлөгч гэр бүлээс гаралтай. Аа майн өмгөөлөгч, ээж майнч бас өмгөөлөгч байсан. Игч майнч бас өмгөөлөгч. Хүү майн, охин майн дээд шүүхийн мэргэжсэн өмгөөлөгч. Хоёр өвөө майн хоёулаа дээд шүүхийн өмгөөлөгч. Ав гах майн бас өмгөөлөгч. Надад муур байсансан бол тэрч бас өмгөөлөгч байх байсан гарцаагүй. Бурхан танд хайртай. Таныг сайн сайхан төгс дүрэн байгаасай гэж хүсдэг. Есүс гэдэг үг аврагч гэсэн утгатай. Грекээр аврагч гэдгийг соузо гэдэг. Би авардаг гэсэн утгач бас илэрхийлдэг сонио үг л дээ. Есүс бидний гэм нүглээс маань аварч уучлал өгөхөөр ирсэн. Энэ үг бас би эдгэдэг гэсэн утгатай. Есүс шахалсан зүрхтэй хүмүүсийг эдгэхээр ирсэн. Бурхан эдгэх дуртай. Дэргэд маань байгаа хүмүүсийг эдгэхтэй таныг намайг ашиглахыг хүсдэг. Өвдөж чаналсан хүмүүсийн нулимсыг арчиж, сэтгэлийн шарахтай хүмүүст тусалж, унаж бүтлгүүцсэн нэгнийг өргөж босгох үедэл та Бурхантай хамгийн адилхан байдаг. Альфа бол таны өөрийнхөө байх орчин. Та бодож байгаа зүйлээ илэрхийлж, бүх зүйл дээр асуулт тавьж, мэдгэлцэж болно. Дэндүү яригтай юм уу? Дэндүү энгийн асуулт гэж байхгүй. Таны харж байгаа өнцөг бусад хүмүүсийнхтэй л адил чухалд тооцогдно. Ирэх өдрүүдэд аяллаа хамтдаа үргэлжлүүлцгээе. Амьдрал, итгэл, утга учирын тухайн асуултуудыг судалж нэг адал явдалд аян зам билээ. Бодоод үзтээ. Хүн 70 насхин гэвэл амьдралынхаа 20 жил 3 сарыг унтаж, 10 жил 5 сарыг зурагт үзэж, 5 жил 9 сарыг ямар нэг тээврийн хэрэгслээр зорчиж, 7 жил 6 сарыг хооллож ундалж өнгөрөөдөг байна. Цаана 570 мянган цаг үлдэнэ. Тэгвэл амьдралын хамгийн чухал асуултыг асуухад 24 ч хүрхгүйг нь яагаад зориулж болохгүй гэж? Альфа таптай байна.